Их Монгол Плазаг танилцуулж байна. Манай үйлчилгээний төв нь гадна болон зойрын давхартаа нийт 200 автомашины зогсоолтой. Мөн бүх талбайд системийн air condition суурилуулсан бөгөөд зойрын давхраас эхлэн бүх давхарт урсдаг шат, зорчигчийн болон ачааны зориулттай цахилгаан шаттай. Давхрын өндөр 4.6 м, давхрын талбайн хэмжээ 2600 м квадрат. Одоогоор манай худалдааны төвд Хаан банк, Тас банк, Худалдаа хөгжлийн банк болон хүнсний зах, спорт заал, бэлэн хувцас, шаазан эдлэл, сувенир, гутлын дэлгүүр, үнэт эдлэл болон эмнэлэг, зоогийн газар үйл ажиллагаагаа явуулж эхлээд байна. Та 100 м квадратаас эхлэн 1000 м квадрат хүртэлх талбайг өөрийн хүссэн зориултын дагуу худалдан авах мөн түрээслэх боломжтой. Манай хаяг Хан-Уул дүүргийн 11-р хороо Их Монгол улсын гудамж Маршалын гүүрний хойд талд байрлаж байна. Борлуулалтын утас 99 8 19 20 94 8 19 20.